Та энэ амтыг сүүлд хэзээ мэдэрсэн бэ? Сайн байцгаана уу, Сараана байна. За, бидний хувьд сүүлийн 2 3 жил нэлээн завгүй, ханиргүй байсныг та бүхэн маань анзаарсан байх. Тэрний маань үр дүн энэ бүтээн байгуулалт байлаа. Бид дээр дурдсан хугацаанд Евроазийг холбосон жимс жимсгэний форумд сургалт судалгаанд хамрагдаж нэлээдгүй хугацааг өнгөрөөгөөд 26 оны хавар энэхүү хүлэмжийг бариулсан нэлээн том ажил байлаа. Мөн түүнчлэн бид Италиас дээд зэрэглэлийн сортын гүзээлзгэний үрслэгийг Монголдоо оруулж ирээд Монгол хөрсөндөө органикаар буюу өөрсдийнхөө тарьдаг аргаар тарьж ургуулаад одоо эхнээсээ ургацаа авч бэлэн болж байна. Бид тэгээд эхнийхээ ургацуудыг аваад хүнсний төв лабораторид шинжилгээнд хамруулаад ажил маань нэлээн чигтэрсэн, үр дүнтэй иймэрхүү өдрүүд өнгөрч байна. Тэгээд завгүй байсан шалтгаанууд маань энэ байсан юм шүү. Бид цаашдаа гүзээлзгэний талаар мэдлэгүүдээ та бүхэнтэй хуваалцахад таатай байна. Баярлалаа. Сараана байлаа.